Заамас тоо таах coin хийж байгаа юм дий хөлий, crypto exchange нэг дугаар хөлөд билэн боллоо. Тэгээ бид нэгсэн тотолсон одоо crypto coin толботой онцлог мэдвэнийг ер нь онцлог гэж үзье мэдвэндээ цогцололлаа. За юу энэ даа тэгвэл за юуний төрөнд 10 дуусар гарсан. Тэгээ 10 дуусар байвал October гэдэг. За тэдний ETF-ийн систотоо батлагтхан 65% багттай дэвлэн байга мэдээчмүү явсан нь албад тоороос аа чан татхан хэмжээний өслтөлт орж ирсэн баг магаалхтай займаржсэн өсөж эхэллээ тэгэхээр энэ толонхон гот крипто гэхээс илүү хамгийн сонирхолтой процесс нь энэ шүүх хурал ч юм уу секин шүүх чийгээ процесс бол баг шиг боллоо тэрс XRP г давзаалдад шүүх шимар нэгэн батлах хүслэг нь бол хүлэн хасталдсан те стейджингэд байх XRP-ийн тал шийдэж гарсаар байгаа гэж Алдаа ба. Тийм, яг тэн дээр бол хийсэн байгаа. Аа ерөнхийдөө бол давцаалдах хүчлээг нь бол аа хуулийн хангалтын үндэслэлд бол гаргаж ирээгүй байна. За гэтэл ийм ихуу чиглэлээр давцааллах шатны шүүх болохоор бол 24 оны 4 сарын 23-нд болно гэдэг төлөв тавтай байгаа мөнгө. За тийм үгүй цаа уу юм даа те. Тийм том төр үед одоо нөгөө нэг. ЭТ хүүд энэ сүлийн дедлайн хуцаа байгаа те. Тийм. Тэгэхээр тийм үед нөгөө нэг эксперт шүүгдэж байгаа секман өөрөөр хангалтын хуулийн үндэслэл гаргаж чадахгүй бол заавал тэр бас тахаунчхам бол угэснээн тахиж шүүхт гээд нэг юм болохгүй хаа. Яг нь энэ Exrp-ийн чинь нэг амптод ямар ч янгаар урд гарсан кейсэрэ дараа дараагийн кейсүүдэд шидэг учраас энэ өөр айгуудын крипто тал дээр нэлийн том шийдвэр л одоо. Одоо шинэ энэ дээр Exrp ялт байгаадснээр дараа нэг юм coin түнцаас биш мөнгө рүү шилжих хэрэгцээм бол за тулд урд нь ямар жишээ гарч ирсэн юм бэ гэж байгаа. Exrp-ийн кейс эд ч ордж ирж байгаа. За ийм юм байж бас ингэж ингэ татлж байгаа маа на гэдэг үзад ёренэл криптогийн тал та шийдэдэх юм аа та байгаад байгаа даа биш та ойлчен шүүд аа андий дээр заа да энэ удагийн угаасан xrp-ийн киш төс гэсэн татж авч байгаа нь hawit test гэжим ба тэр нь болгонгоо аль дээр үйл болсон одоо нэг тарэг өнцгэс гэж үсгүй гээд хойд бол өнцгэс гэж үсээ тусчих шиг байсан энэ удаад бол hawit test-д ажиллахын хэрэгсэнд татсад тэр үеийн өнцгэс гэж үзсэн үзүүлэлтээр бол xrp бол ягаад ч өнцгэс биш байна гэдэг шийдвэр гарсан бага. Гэхдээ хөө хүмүүс зарсан багцуд нь зарсан бол магадгүй цаасгийн дэндил таараад яхан байна гэж хэлчих цоож штэ тээ. За ернэс гадна секшн койн بیس дэ шүүхт чага. Мм. Секшн койн بیس дэ шүхтэн шүхтэн хийх гүцэн ба койн بیس болонгууд энэ секийн хэмжлэгийг бүр ингээд төрчтэн өчтөнгөө болгож өгөөч гэдэг хүсэлт өгсөн. Тэгвэл гонгоц сек болонгууд над койн بیس хангаргаж өгсөлтийн хэ нүчтэнгөөл авчиж гэдэг хэмжлэгийг өчөөд байгаа мэйлэ. Тэгээд энэ дээр сонирхолтой юм твиттер арчна яхан хүмүүс ирчихсэн юм хаа. Мм. Хоёун одоо энэ удаагийнх дээр бол сек нимж хачаа хэмжлэгт дээр за бакемоны цуглуулгын одоо бигнийг бод юу баам хэв ч тэ цуглуулгын картнаас авхуулаа а одоо нэг манаа нэг бас нэг нэр бүхий үл төчийн зарсан одоо маркийн цуглуулгын эдг бас оруулаад а тий дээрээс нь а бас тэм хотос ли энэ бооччиг бүднийн үн цаас гिच үзнэ ээ яа гэсэн юм ерөнхий заалт болж ирсэн тий энд дээр бол өөрөө унах магадлал өндөртэй гэдэг нь бас сайн сайн ирж байна тий за энээс гадна зэг за сүүлийн шинж хэлтэлд тод биш а блэк рок инвесткор бидвас гэдэг нэр хасруутин бүгднийх нь спот ETF-ийн үсэлтийг одоо дараа гарах гэдэг шийдвэр гаргасан ба өгдөл хавссан байна. За хүмүүс бол энэ 10 сар 9-ний нь бол ингээ багтах 65% гэх юм уу 50 гэдэг тийм хэмжээтэй хүмүүс үсэлж байна. Багтны шинж хэлтний хандлагадсан. Шторийн зүгээс бол бас нөгөө нэг а ихэнх хавслах уу хаа дэр хэцүү хэвээр шинэ хавах гэдэг аан гэхдээ сал нэг байна. Тэгээд одоо дараа өнөөс нэг нэг төрөлт гарч холуулах гэж харагдав я өште хатгаш шүт хайр 41 жил олж утсан байгаа гэхтээ за тиймэрхүү байна тэгэхээр ер нь бол энэ төрлийн нэлийн мэдээс тайван байгаа гэж байна а жите бидний өмнө төр хүлээж байгаа нэг ажилч боломж их юм бол байнс дээр одоо шинээр ямар нэгэн баглал авах байдгаа олж болох заадаг хэрэг бид вербин бинбиг үн савлахсна гэдэг хүлээлттэй л байгаа гэж байна за энэс гадна за криптосэлт нэг нэг татан байгаа нэг риччэг авчихсан метаверс гэдэг зүйл бол хайпнадсан байгаа захид энэ зүйлээр энэ бодиттой үйлшүүдийг сэрэхээ аа хочронл фейсбુક метаман лексфритм би подкаст эсвэл подкаст хийсэн багц зүйл дээдний виард гөрнсоо жаргаад квест 3 гэдэг төхөөрэмж шат авчихсан бага. Тэгмээд энэ нь олонгот яг метафлэрсч хүмүүс яаж байх боломжтой юм бэ гэдэг харуулсан. За энэний орчин бид нэг толом тоглон энэ орчинд бид хүмүүстэй харилцсан энэ нь ингээд хүний эмоци бодлорыг нь харуулж харьцах боломжтой видео коллын Next. <laughs> you? Lighting change. Wow. Uh, yeah, we wow. can put the light anywhere. And it doesn't feel awkward to be really close to you. No, it does. I actually moved you. I moved you back a few feet before you got into the wow. headset. You were like right here. No. <laughs> Цагаан хаалт юм л. Би ч цаама сайхан байна. Гиснээс нё нэрэ би ашаал хамгуй. Хамаар л нэг подкаст сонсох байхгүй. За. Аа, Scott Gardner-ийн подкаст. Тэр интервью хийсэн байгээ гэх юм уу. Ирээдүйд Hollywood-оос том болөх өөрийн салбарыг багнаа. Яг энэнийг анзарахгүй байна. За. Bollywood уу? Гэвь ши халливуд зөв их юм аа. Төс энэ үгийг хэлж болох юм болов уу? Ямшаас нэг насан туршийн толон гэдэг чтэй тэ. Төв үеийн. Тогтолтын байчиж. За. Нууин. Дэмтэй хэлцэн үгтэй аа нэгэн төр зөвлөсөн robotics гэдэг салбар өнөөдөр аим том болоод robotics э youtube гэхлээр Hollywood тавсан том цацал болно гэдэг зүйл хэрэгдэж ийлээ. За тэр яг хоо жоо хазаачлаа. Аа одоо сонирхол төсөл танилцуулъя. За тэр нь болонгууд opulus corg гэдэг за манай димбегийн салсан төсөл байгаа. Энд дээр болонгууд nft биш mft гэдэг зүйл орж ирч байгаа. Энийг яадаг байгаад гэх юм бол ямаг инги хамтлаг дуучин оо шинээр өөрхөн цугвийн мэйлтэй хийх гэдэг цаг хужил хэрэгтэй байвал хэрэгээ ингээд зүгээр тавьчихна. За бидний шинэ цагийн санхуужилт. Ийм ингээд хэрэгтэй байна. Кравтфоныг зайлсан биз дээ. Тийм кравтфоныг зүг. Тэгэд ороод тестнааваад хүмүүс санхуужулээд санхуужилт хийм бол амжилтаа өсчих юм бол угсаа шинэ цагийнхаа ажилдаа ороод явна. За тэгэд шинэ цагаас гараад олсон орлогоосоо аюухан хэмлээ. Тэр анх санхуужлсан, санхуужтулсан хүмүүсэнд өгөхдөө одоо ингээд тэнд одоо би 100 доллар хөрөнгө орууллаа гэхэд 20% өгөөч дээ бахаа юм уу 120-ыг авах ач юм тийм байдлаар ууч зохор. За тэгэд энийг та бүхэн сонирхчихвэл Apollois-ыг, ORG-г орон дээрээ. Энд дэр өөр нэг давтал байгаа нь тухайн одоо пулс төр байгаа coin-ийг аваад тэрийг тэнд дээр нь одоо пуулт нь хийчих юм бол зөвхөн стэк хийчих юм бол coin-ийг өгөөж хавас гадна. За тэрийг хамтлаг дуушчихна. Долонг ут сайтад дамжуулаад одоо ингээд give away хүмүүсэл уншуулчих юм уу учдаг. А одоо энэ стэк хийчих юмсээс нэг нь мана уу апдиг хийц юм бол. За эсвэл миний мэрчгийг амнач хийх юм уу? Дахин давахаар юм ааш болтой юм билээ. Аа. За. Тэгэд эцсийн мэдээлэлээ хэдүүлээ яг одоо ингээд арилж байгаа нэг хийдэг хүмүүс байгаа бол та бүхэн маань FaceLife-ын нэг сүлэлт орж гисэн. Хостыг хараараа энэ дээр олон гот нийгшэ PR гэдэг төслийг онцлсан байгаа. За эдний готлонготой байнс олон амьдсан хариу үзэс хөнгөрөл авсан. Аа тэгэд ирсэн нөгөө нэг юу? Ер нь энэ жоо мэдлэг олох төрлийн одоо классын хичээлүүд их явагдчихсан. За та эдний Discord-д л өөнийх нь элжнт ороод за тэгэд а шипярк гэсэн channel-д нэроод дэрэс нь Neem Shipyard Pool 2023 гэсэн роулинг авах юм бол нийтдээ 300 сая долларын Neem гэдэг токеныг ингээд хүмүүс тарах юм байна лээ. Энийг наах хэрэгтэй болох боловч юмшгүй. Neem Fastlify-г авахч юм air drop-ийн мэдээлүүдгээ хурдан шуурхаа садах боломжтой юм байна лээ. Тэгээд яг энэ мандаа нийгэмшил нөгөө 10 сарын 16-ны биш 10 сарын 6-ны татар 1159 гээд дуусчихын хэрэгтэй. Тэгэхлээр та имплсийн 5%-д өрсч жавал тэр өдрийн хамжилт нь хийчих ч юм уу. Боломжтой байвал хийхэд үсвэл энд наалцсан хүмүүс санань болох боломжтой юм. За ингэ хадад мэдээлүүд нь бол энэ хин төрөд дууслаа. Яг ховин клаас нөр гэргийн зслэр босчих жоон зэмлсэн байгаа штэ тэ. Мусчаад. Ер нь сгэрээс ер нь цагнуулад таяг ер нь ин биткойн гээд диспоттив төр бас нэлээд тулаад туусангууд яг яг тогтсон хариу дам шидахгүй гэсэн. Нэлен тайрч хариулах юм уу. Яг тийм юм уу ойлгоё юм ч юм уу те ямар нэг байдлаар зэн шахаад яг л хэцээ арилтаа хэлсэн чинь тийм их юм хэд нэг хэд хэд илцүүдүүд хэрэг хэд хэд илцүүдүүд юу болох шиг боллоо. За энэ Монголын зах зээлд ирэх юм бол Xmeta 2.0 болж байгаа мөчлөө. Xmeta. Тэг одоо энэ тэрдээл бодож Xmeta дээр хийвэн таны хөрөнгө байгавал Xmeta Global гэдэг шинэ 2.0 руу нөөрхөн хөрөнгийг зөөх бол за энэ сарын баг 15 гэхэд яг Xmeta.com гэдэг юм хэд бол хаачихсан шүү дээ. Тэгэхээр таны гөрмгийн төгчгйдэд байх болчихгүй дээ тийм учраас энд ямар нэгэн байдлаар асаад байгаа бол шинэ 200 руугаа шилжүүлээд тэр мөнгөө өөр хэд амаасаад авах боломжтой юм. Хамаатаад жахтай юм дээр шилжүүлээд мөнгөө таах боломжтой юм. За ингэж хэл монгол та нэр. За за ингэж тенк нэмдэсэн болон ло арай шүү дөрөх юм байна. Та бүхэн хэрвээ кьюпто цэцэл болно. Форекц цэцэл хүн тавьж байгаа бол Binance болон Bybit Bybit биш хэлээрээ. За харин форексын юмд бол XM гэдэг биржиг прок рик кем брокрик хийх гэлээ. За ингээ харин одоо техник анализ муудынгоо шоуд ачна. За сайн байсана. За техник шинжилгээ хийв үлээ. 4-7 онд ярьсан таамуудаа нэг апдейт хийгээе яав чи. За ямар ч байсан эн дэш эстрч маталтаа. За ямар их том трендлайн дэр тулцсан байна. За дэш эстрч хийм бол доов харжгаад pull back за SQL энэ дэр ирээд дахиад засур хөдлөө. Хүлийн нэг жиснэ даага. За яг ихэд сэтэрчсэн. За буцаад ирэх нэг юм засур хөдөлхөөр орж эхлэх явж байна. За тотал дээр бол нэг юм хөө. Гэр юм хөөдл чухал доо бол дэшифцсэн. Дээш чиглэлийн сэрийг бүрдэх буюу яг дөрвөлөг заас хичлэлээр бол за энэ дацэг, за хоёр дацэг, энэ гурван дацэг юм л дэшэ сэр татагдах боломжтой болцсон байна. За, биткойн хөөд. За, биткойн хөөд. За, муу адил төр зүйл бол яг адилхан. За, төрөл дэшэ лонг арилжаанд орохор бол за, буулын шүтэрина. Дэшэ сэрийг гүйлэж хага доог чуулчлах гэсэн. За, доо мөн дэшийг эвдээд хараад иртсэн шинэ 2 ай ийсэн. За одоо буцаж ирээд энэ сая нэг жижиг компал баг хөтлөөр орж ирээд төсөл хөтлөөр орж ирээд явцгааж байгаа. Төсөл хөтлөөр зэрэгцээд юу болсон бэ гэхээр за энэ нэг юм ирэх үү. Дош хэсгэр маталтаа батат нүчл төр үүссэн. За энэ хэд л үүчл төр энэ дээрэс нь шарт арилжаа гэж бодож байгаа. Юу юм ороогүй. За яагаад тэгвэл нүлээ. Огцсон төсөл хөтлөөр ород иртчихсэн. За энэ хэд л жоохон тайвшрахаар нарыг гэсэн боловч буцаад энэ хэд л огцсон дошоо надад иртсэн баг. За тэндэс үүлж инэхэр. За нэг иймэрхүү зүйл үүсэж явах шиг байнга магаддаа доош унах юм бол нөгөө том дээрээс ирсэн трендлайныхаа юм дээр pull back хөтлөх нь орж бүрэн боломжтой харагдаад байгаа. За тэгвэл нэг эргэлзээтэй зүйл байгаа даа юм уу гэхээр за хэвчлээ. USDT Dominance дөрөв дэх харснаа хам үе гэдэж чи. За, ингэ хүүдээ том цагаараа доошост магаталтай батар нүсцэн байна аа. гэж байсан. За доошост ирсэн татаж өс төрөх юм бол нүүрний хайхнаар за доо харна за доосоо шитэрч гин бол коррекшн үтлэг орж ирээд уналтыг өөрлөж өргөжсөх бол огсон тамхта байсан те за одоо энэ ерөөхдөө бол огцон уналтаасаа гадна зүгээр яг одоо илуу ханшилтай 50 байгаа шиг харах юм бол за энэ дэр харагдаж байна те за энд нэг тааз энд тааз энд тааз энд тааз дээш шалвара энд шал энд шал Хатад хэрэгдэл таазнаас хариу үйллэл автсан за доош чиглэлийг тэмүүлж байгаа учраас ерхэд бол биткойн түрүүний харж яснасаа эндээс доош оныхгүйгээр ерхэд бол энэ буцаад батаар нөлөөгөдөж нэлийн татаад pull back хөдөлгөөн засгвал энд нэг жижиг хэн тааз үзээд байгаа. Маатуур эрчөнтэй өсөх юм бол буцаад энэ дээр таазлах магадлалтай гэж байна. За ерхэдөө тэгээд яг уруу хамарлаан харуул. За энэ нь доош ингээд бүр дахиад доош street явчих юм бол за биткойн за энд үүсэж байгаа трендлайн дэш стрэйт а өрөссөн өсөлтийн өлхөөрж магадгүй гэж харж байна. Тэгэхээр юм хэд бол USDT dominance биткойны ха уруу хамаарлын дээр алилт халд нь батлах гэдэг харж байгаа юм. Юу хэд арилжаанд орчул зүгээр. За дээр нь 10 сар ол ууса октобер гэж яригддаг крипто гэвэл тэгэхээр юм хэд бол нэлийн өсөлттэй байх. Яг урт уртны саруудын ха 10 сар их харуул аа та нада өсөлттэй байдгийм байлаа тэр ихэд бол тэр зүй төгтлээ та өсөлттэй хөдлөнгөө үргэлжлээд явдаг гэсэн магадгүй гэсэн бас нүлэ олоо шинжэжтэй таамаглал байна за би эмбигийн хувьд хм би эмбигийн хувьд за нэг юм хөө дош ч юм халта баттернусэд биэрш дэрнусэд дош стрес стрес яваад энэ зэрэгтэй баттерны хөдлөнг циг баттерны хөдлөнг циг хурдланг ихэд ийм хөдөлгөөн чиг анлаа харагдаж байна те За одоо энэ дэс ингэ харуул. Энэ маань өөрөө нэг юм их хү дэшэстэрдэг батарийн зурж иж магадгүй харагдаж байна тэ. За ихэд ингэ л батарийн дотор муу ажиллах батаринууд яваад гарч байгаа нэ тэ. За ихэд та нарыг шинжилгээ хийж ивэл том батарийн дотор маань ямар ямар жижиг кон батаринууд үсэж байгаа нь үгдийс шинжилгээ хийгээд яваад байл зүгээр. За одоо ингэ харуул. Энд нэг юм дэшэстэрдэг батарийн үсэж байгаа дэшэстэрхтэй доош үсэрдэг батарийн үсэж доош үсэрчсэн За ихэд одоо яг саний биткойнтог ажилахын заа нэг юм ирэх үү. Паттернал зурч байх шиг байна гэхтээ. USDT dominance-ийг нүлэ харах хэрэгтэй гэж харцгаа. За энэ маань бийж магадгүй энэ маань ч гэсэн доош бүтэн унахгүйгээр дахиад дэшээ хурж ий а том паттерн хаан дээр pull back хийдлгэн хийнэ гэх юм бол ихэд бол биткойнтер маань BNB маань өрслсэн. Уналт төлөгнөө дөрөвлүүлдэх боломжтой айд. Гэхдээ айл талалда хандж байгаад айл талалд наших боломжтой. Тэр тал руу нүлэж арилжээ гэдэг яваад л зүгээрэй гэж бодчихно. За түрүүлээ хэлэвэл Ethereum дээр нэг сэрээ татсан тийм. За сэрээг нэг автаад ич. За сэрээ маань хэр ажиллаж байна вэ гэхээр. За сэрээ маань дэше Bitcoin төр мөрөндөө маүр юу өссөн ч гэсэн за median line дээрээс маш зэрхэн хариуллаа одоо шуналт төлөнг ород ирцэн. За одоо л энэ 50 төвшин дээрээс бас нэг жижигэн хөдөлгөөн авч яагаад эхэлсэн байна. За өөр нэг Ethereum-д хаана нөгөө өөр нэг дэр доор яв доороо бол тэй юм бол за 1550 гсэн төвшиндээр байна. За дэши өсөлтийн хөлхөн үржиглийг бол ихнийн эйлчэнд а сирэний 50 дугаар цаг буюу за нэг 1645 да дэши өслө гэхэд 1739 гсэн төвшин лөө ойрын хуцаанд явах магадлал байна. Тэгэхэр хэд нэгэн таа мөсөлт орж удамт хөлхөн арат царсан. За одоо энэ дэс ерхийд бол нэг юм коррекшн хөдөлгөөнтэй маягтай. Нэг юм их хөдөлгөөний эхний эйлчний 50 төвшин лөө ирэх болов уу гэсэн бодолтой бол байна за. Тэгэхээр эндээс энэ 5 40 чинь дэр ирчих юм бол USD dominance маа ямар хөдөлгөөн хааж вэ? Тэдэн дээрээсээ одоо баталгаа аваад дэ шив дош аа гэдэг арилжаанд орох юм на гэсэн хэрэг. За ойлын үед бол нীলээ. Хүчтэй уналт үйлгээр гарж ирээ. За ихэд бол арилжаа манал энэ зэг дээр хаагдцсан. За энэ чиг дээр хаагдаад за өргөжлүүлэт буцаад pull back үйлгээр гарж ирэх юм бол ихэд шоорт арилжаанд орох гэсэн бодолтой байсан боловч. Pull back хөдөлгөөн байхгүй. Ихэд шууд чигт унаад уналт үйлгээр гарж ирээ за зندہ тэр ойли аваад жаавал хаагцсан гэсэн үг. За доллар индекс дээр гарч ирсэн таамаг. За санжагаа ол хэдүүлээ. Ийгэдэл интигэс уналт хөдөлгөөн орж ирээд пол бэк олж ирэв орж ирээд буцаад өсгөлөө гэсэн таамаг гарч ирсэн. За энэ мал үргэлжилсэн өсөлтийн хөдөлгөөн маань үргэлжлээд ирэхэд яваад байна. За тиймээ энд өөрөө маш том батарнд ороод ирчихсэн. За ингээд харвал энд таз, энд таз, таз, таз. За энд таха таз, энд таха таз. За энд бол маш том хүчтэй трендлайн эн дээр бол байна. За доороо ингээд шалтал. Дахиад шал, шал. За одоо унжаж үзэх юм бол дахиад энэ шал. За ихэд бол ийм их үнэлээ, ийм нарийнхан маш ташаанад ингээд үсэд яваад байгаа учраас ерөнхийдөө л одоо оол нэг жоон доошоос магадлалтай гэж миний хувьд бол хараад байгаа. Тэгэхээр голд дээр хэдүүлээ. За таамыг гарганаа гэсэн үг. За голдийн таамыг сэрээгээ сольсон байгаа. За яг анхны маань сэрээ бол за modify сэрээсэн. Харшиман. Shift сэрээж. За shift сэрээнд ингэ явжсэн. За сэрээс гарц учраас. За энэ сэрээс хаштай модифайтер барих нэг уу гэдэг дэр нэлээ. Анхаарлаа андуулж байгаа гэсэн үг. Тэгэхээр магадгүй голдийг багцаг руу оруулж хагаад. За багц дээр бол нэг юм их доош зөрх мэт талтай паттерн үүсцэн өчтөр нэг жижиг юм метаа хараад улт төлөэн орж буцаад ич татаад орад хэвчэн тий Тэгэхээр үргэлжлээд унах юм бол замаа дүсэрийн ха дотлын parallel line 1804 хсан шин дээр ирчвэл за тэрнэтэд авах за доллар индекс ба доошо pattern-аас төрчих юм бол ерөөдөө эндээс long арилжааг харуул зүгээр гэж минийд бол бодоод байгаа. Тэгэхээр ерөөдөө gold дээр одоо бол за тавтадөр л ингээ акдчихж байгаа. Тэгээ нэгтгэс market ямар хөө нэгтгэн үү тэр хавас ерөөдөө нэг эн төвшнэр хөдөлгөөний наасан нэг лонг арилжаа хари тагсан бодолтой бол байна. За SB 500 дээр. За SB 500 дээр хэдүүлээ бүр том цагаан шинжлээр гарч ирсэн. За хэдүүлгийн гарч ирсэн импус хөтлөх юм бол орчдоос цааш их хэрэг биерш дан ман шалан дээрээсээ хариу үйллэл авч байгаа дээс нэг сэтрэлт хөдөлгөөн гараад ирцэн. За тэр үл мөн л ярьж ирсэн. Паттерн нь өөр нь бол нэг гуру удаа шалгаад гуру гур удаа шалгаж чараа нэг тал руу өнгөд стрикэтэд гэдэг юм аа тэгэхээр энэ манд бол ер хэрэг дэс төрч магадгүй ихтэй хав. Ясна би 500 төгрөг бүр амар том уналт хараадахнас эрсдэлтэй гэдэлээ ярьсан тий. За одоо ингээд харвал энэ 4 цагийн кенлэр гарч байгаач ер хэрэг доошо сэтрэлтэй хүлгээ манд трендлайн бас сэтэрсэн. За энэ дэргийг чичиг кон пул бак хот магадгүй ихтэй морж иж гэн тий. За эдлүү оронтой гэлөө нарийн хиймэл байвал илүү баг цаг руугаа шилжүүлээд татад харна гэсэн. За магадгүй энэ паттерн инг зурж агаад одоо нэг юм их рүү баттер нь болж магадгүй. За тэгэхээр энэ маань нэг ин нэг ширчлэр өнө гуралж баттер нь үсэж хааль нэг тал руу бас тэр баг. Яг ихдээ доош осторч гэмэл short арилж заа дараад тавна. Дээшээ ород ирэх юм бол заавал pull back гэмө хөдлөх юм үл инэ гэсэн. Тэгэхээр түрүүний миний яс ярьжсэн заасан дээр заах жохтой миний яг хэлсэн дээр тавтныг үл за ингээд баттерн дотро ингээд баттер نزурадах боломжтой байх тийм эн битэл манай одоо дээрээ нэг юм таацтай олж хэлж байна те. Тэгэхээр энэ таац байж болно. Энэ таац байж болно. Энд таац байж болно. Шал ийвэн энэ шал байх боломжтой. Энд шал. Энд шахах шал болоод дах боломжтой. За нэг иймэрхүү хөдөлгөөн. Ингээд үргэлжлээд явааддах боломжтой арайч. Тэгэхээр одоохондоо бол за нэг 7 оног дуусаад дараа 7 оногийн тал хурталч юм уу? Юу ихд бол нэг иймэрхүү сайд байх хөдөлгөөн маягтай. Хажуугаар анлах таа яважгаад за ихэт бол нэг л том трейнлайн стертсэн дош стертсэн байгаа ч бас ерхэд бол шорт арилчих илүү харж авч байгаа гэсэн үг. Ерхэд иймээр харвал дандаа low low хийе ороод за ингэ харвал хайр хайч чадахгүй low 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 дандаа ерхэд ингэ л ялчих гэсэн үг. Тэгэхээр энэ доовийг дэшевдэ чадахгүй бол учраас юм шигдэл дэшеэ арахгүй. Энэ бол стил доошоо жаахан long short арилжаа. Төллөлд явах боломжтой харагдаж байна. Тэгэхээр ерхэд бол 1500 төр Зайн шалыг ихэд аяллаж хулчлаа харчээ. Амаа гадуугаа ингэж авч яваад ашист өрх юм бол стрэлн дээр нэнтрий. За энэ дээр оролтын нэгжийн 3 үг зөв тайлбарлаад өгч. За оролт ихэд 3 боломж одоо энэс гарч ирэх боломжтой. За энэ баттер маань яг үнхээр ийм баттер байна гэж шинжлэх хийчихэе бол за энэ цэгээс риск энтри хийх боломжтой. Эндээс шорт арилжаанд орлоо. За энэ давын дээр стоп лос байршууллаа даашаа сама таргэгийн аралтын цэг бол паттерн доошоос төрүүлээд short паттерныхан дээр stop loss. Засгүйл эн энэ дагчаалсан давыг доош автулээд correction хөдөлгөөн хүслээ. А гэдэг паттерн дээр нь short. За энэ маягаар ингээд юм гурван арилжаанд орох юм план бол байгуулалттай. Risk entry дээр stop loss авч болно. Паттерн стерлэн дээр stop loss авч болно. За энэ дээр юх гэдэг stop loss авахдлаа авахдлаа. За ад паттерн үлээд ад паттерн махан явах юм бол ий нэрийг алдагдлыг одоо хэвүүлээ нөхөд доошогоо шорт арилж байгаа нь орчно гэсэн тэгэхээр баг хэмжээгээр баг багаар стоп лос цохиулж бол мэдээж болол но тэгэхээр нэг дайжгүй арилжаа байрлал очхом бол тэрийн айл уу одоо маллаад кэл хийгээд явах хилээ боломжтой харагдаад байна. За ихэд бол sampi downt-д төрөл иймэрхүү. сайд өйма хит өгдлөн харагдаад байна. За матик. За биткойн дээрээ л хэлээ төлөрч өгөө. За биткойн одоо энэ нэг устгач дээд хэлээ цэвэрхэн болж гарч. Мм, за ингэж харвал. За нэмэрхүү байна. Өсшмэж боодгүй юм. За энд таазтай, тааз, тэгээ тааз. За энд шал, энэ шал. За одоо эндээс нөгөө нэг шорт арилжанд төл орж байгаа хүмүүс бол эндээс risk entry, stretch юм уу, stretch-тэн дээр нэнтри. Доошоо гаад гэх юм бол доошról үлээд correction үлээж агаад entry таутери ставлас байж ойлгомжтой байсаа байдаг. Струлэт энтри батанихан дээр стоплос. Тэгээ доош ирчихна гэсэн. За тэгэхээр энэ батаныг ихний ээлжинд дүүлээ зурж хагаад за энэ батаар маань хэрхэн явах нь вэ гэдгийг харчи. За USDT Dominance хэд бол мөн айдл нэг юмрхүү батаар. Гэсэн хэрэгцээ явчихлаа мэн батанд дотор батанд. Тэгээ эндээс нь багц зэрэгний коригш тодлог орчих учраас ерхий тооллолтыг үргэлжлүүлэх хэрэгтэй. Тэгэхээр Bitcoin-д бол альсах дэшегээ long орох боломжууд юу байна гэдгээс харчаад тийм за ингээд pattern дотроос энэ ч бүр багцгаар ороод байвал ингээд л pattern дотор pattern үсэжд л яваад байгаа. За энд нэг pattern үсэт ихэстэрсэн бүр багцгаар энэ доогий дээш шифтцэн дээш шифтцэн. Тэгэхээр одоо эндээс нэг их correction өдлөн үлээжгаад дэшегээ long арилж гэдэг юм уу. Ингээд багцгаар орооддах тусам маа арилжааны хаорлтыг арай илүү нарийн хийгээд авах жичгэн жичгэн қойго боломжуудыг өгдөг учраас энэ том паттерна зурчлаа. Энд дотор маань ямар н ямар паттернад үүссэн байна гэдгээ зураад тэгээ батлаханууд нь хаана ана байх боломжтой байна гэдэг харж арджаанд орчвол зүг шүү. За ихэд ба ингээд дуусгая гэж бодож байна. За ингээд дараагийн дараагийн дугаар дээр үлдслээ. Баяр та.